Оройн мэдрэг үзэгчтэй Говийн наран телевизэс бэлтгэн өргөдөг Говийн мэдээ хэлбэрийн ээлж дугаар үзэгчтэй төрөхөд бэлэн боллоо. Мэдээллийн хэлбэрийн хураангуйд анхаарлаа хандуулна. Эрэгтэйчүүдийн анх дугаар чуулган боллоо. Цагдаагийн газрын албаагчд цол нэмлээ. Чухал амжилт сургалтын төгөлсөлтэй авч байна. Хилчдийн урлагийн наадам болно. Хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын ажилтны өдрөө тэмдэглэн баярын хурлаа хэллээ. Энэ байгууллагад аж ахуйн нэгж байгууллагууд идэвхтэй оролцож байна. Шилдэг санаа шагналын эзэд тодорлоо. Эдгээр олон бусад мэдээллүүдийн дэлгэрэнгүй одоо авч үзнэ. Эхний мэдээлэл өргөе. Аймгийн эрэгтэйчүүдийн анх дугаар чуулган боллоо. Чуулганд 15 сумын 300 гаруй төлөөлөгчид оролцож, эрчүүдэд тулгамдж буй асуудал, гэр бүлийн үн цэнийн талаар хэлэлцэж, эмнэлгийн 4 төрлийн шинжилгээнд өн төлбөргүй хамрагдлаа. Манай аймагт эрэгтэйчүүдийн чуулганыг аймгийн төвд 70 дахь дотноо зохион байгууллаа. Салбарын 15 сумын төлөөлөл 300 гаруй эрэгтэйчүүд нэгэнд орчуулж, тулгамдж буй асуудлуудаа хэлэлцлээ. Тухайлбал зөнхтөн тохиолдох сахарын өвчин, элэг цус, төрөв булчирхаан өвчлөл, нас баралт зэргийн талаар харилцан ярилцлаа. Мөн өрх гэрийн өмг төшөглсөн эрчүүдийн хүндлэл, гэр бүлийн үн цэн, хайр халамжийн талаар саналуудлаа солилцлоо. За аймгийн хэмжээнд эрэгтэйчүүдийн чуулган анх удаа зохион байгуулалтаа 2 өдөр өчигдрийн хувьд бол театрт одоо энэ арга хэмжээ маань зохион байгуулагдсан. Өнөөдөр хөтөлбөрийн дагуу эрэгтэйчүүд аауд гэр бүлдээ аз жаргалыг хүсэж байна. Гэр бүлийн одоо аз жаргалын төлөө аауд нэгдэж байна гэсэн юм урайтай баярын жагсаал хийгээд тэгээд жагсаалаа дуусгаад манайхан эрчүүд ингээд хуваагдаад боот дээр ирээд ингээд үзүүлж байна. Тэгээд энэ бол 4 төрлийн үйлчилгээ эрэгтэйчүүдтэй үзүүлнэ. Зүрхний бичлэг, эхо, эрэгтэйчүүдийн эхо, цусны шинжилгээ, эрэгтэйчүүдийн мэрэгжлийн эмчийн үзлэг гэсэн ийм 4 газар бол үзлэг хийж байна. Тэгээд цусны шинжилгээнүүд өөх хүсэлтэд өчигдрийн чуулган дээрээс хүмүүсийн хүсэлтүүдийг аваад яг ямар юун дээр одоо үзүүлэх хүсэлтэй байна вэ гэсэн саналуудыг авсан. Тэгээд өчигдрийн судалгаагаар саналаар бол 36 хүн цусны шинжилгээнд хамрагдана гэсэн хүсэлтээ гаргасан байсан. Тэгээд тэр хүмүүсүүд нь цусны шинжилгээнд дээрээ байж байна. Одоо ингээд хуваагдаад зүрхний бичлэг эхо хийж байна. Тэгээд эрэгтэйчүүдийн эмчин цусны шинжилгээнийхээ хариуг харж байгаа. Тэгээд одоо өнөөдрийн туршид үзлэг хийхээр ингээд байгаа. Тэгээд манай байгууллага бот хамтраад эрэгтэйчүүдийн кабинетаар үйлчлүүлэгчийн картыг гаргасан байгаа. Тэгээд эрчүүд маань бүгдээрээ картаа бариад ингээд эмчнэртэй үзүүлээд ингээд явж байгаа. Тэгээд өнөөдөр бол энэ 400-аад одоо эрэгтэйчүүдийг үзлэгт одоо үн төлбөргүй очир дугааргүйгээр хамруулж байгаа. Бүсийн онцлогын эмчилгээ төвийн хамт олонд маш их талархаж байна. Тэгээд эрэгтэйчүүд маань ч гэсэн одоо үзлэгт хамрагдах боломж олцсон гэдээ бас баяртай байна. Өчигдрийн чуулганы арга хэмжээ бол бас амжилттай сайхан боллоо. Хүмүүсийн маань сэтгэл бас хангалуун байна. Сумдын одоо бага ахалж ирсэн 10 төлөөлөгчийн авчирсан дарга нар бол уулзж байна. Хүмүүс маань маш сэтгэл өндөр байна. Маш сайхан арга хэмжээ боллоо. Одоо ингээд үзүүлж аваад үзүүлээ. Тэгээд одоо ингээд буцнаа их сайхан арга хэмжээ боллоо. Ингээд жилдээ нэг удаа жил болгон одоо эсвэл одоо ядахад 2 жилдээ нэг удаа эрэгтэйчүүдийн чуулганыг зохион байгуулж өгөөч гэсэн юм хүсэлт бол байна. Мөн одоо эрэгтэйчүүдэд тулгамдж байгаа асуудал бол эрүүл мэндийн асуудал гэдэг юм байна. Тэгээд улсын хэмжээнд ч гэсэн одоо эрэгтэйчүүдийн өвчлөл, эрэгтэйчүүдийн дундаж одоо наслалт бол доогуур байна. Аймгийн хэмжээнд судалгаануудыг бас отгон чавьмч маань гаргасан байна. Судалгаан дээр үндэслээ. Тэгээд одоо бүх тэр тулгамдж байгаа асуудлуудын эрэгтэйчүүдийн өвчлийн асуудлуудыг судалгаагаар гаргацсан ийм төслөө өчигдөр чуулган дээр бол одоо аймгийн удирдлагуудад өргөн барьсан. Тэгээд энэ судалгаануудыг үзэж хараад дээр нь одоо энэ чуулганд хамрагдсан үзлэгт хамрагдсан эрэгтэйчүүдийнхээ одоо шинжилгээ юмнуудыг бас ингээд хараад нэгтгэж байгаа. Тэгээд бид нар бол одоо нэгтгсэн албан өсөлтөд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал руу бас бид нар аймгийн засаг даргын таман газар руу бид нар бас өгнө. Ингээд ямар ч гэсэн үр дүн гарна гэдэгт бол итгэлтэй байна. Тэр төслийг дэмжсэн тохиолдолд бол ерөнхийдөө эрэгтэйчүүдийн маань асуудлын одоо тулгамж байгаа асуудлууд шийдвэрлэх боломжтой гэж эрүүл мэндийн одоо газар маань үзэж байгаа. Эрэгтэйчүүдийн эмч маань үзэж байгаа. Саяын одоо тэр 1-р эмнэлгийн урологи андрологийн тасгийн эрхлэгч тэр ангаах ухааны доктор Баян Өндргой ирсэн байгаа. Тэр Баян Өндөр эмч маань бол бас өчигдөр нэг тулгамдсан хагалгаа хийгээд буцлаа. Төрөв булчирхай хагалгаа. Ингээд тэр эмчийн одоо ярьж байгаагаар ч гэсэн одоо энэ бол улсын хэмжээнд бол тулгамж байгаа асуудал эрэгтэйчүүдийн хөтөлбөрийг одоо эрүүл мэндийн яам дээр боловсруулж гин гэсэн. Тэгээ бид нар бол эрэгтэйчүүдийн тулгамж байгаа асуудлуудыг тэр ган зориг мэрэгчлэлтэнд бол ингээд уламжилсан байж байгаа. Тэгээд улсын хэмжээнд одоо эрэгтэйчүүдийн хөтөлбөр одоо бэлтгэгдэж гин гэж байгаа. Тэгээ манай аймаг ч гэсэн энэ тал дээр бол тэд хөтөлбөрийг гаргаад ингээд ажиллана байхаа гэж бол итгэж байна. Тэгээд энэ тал дээр нь бид нар бол бүхэл одоо ажлуудыг бол хийн одоо хэрэгцээтэй бүх одоо юу
бичиг баримтыг боловсруулж өгөн цаг хугацаанд нь одоо шийдвэрлэхээр бид нар бол анхаарал тавьж ажил нь үр дүн болол гарна гэдэгт бол итгэлтэй. Нийтдээ сум болгоноос 10 төлөөлөл баг болгоноос 10 төлөөлөл байгууллагуудаас 2-5 ингээд нийтдээ 350 одоо эрэгтэйчүүд маань хамрагдсан байж байгаа. Чуулганд оролцсон эрэгтэйчүүд маань сум сумаа байгууллага төлөөлөд ирсэн ийм хүмүүс байгаа. Энэ хүмүүс сая чуулган дээр яригдсан, хэлсэн, ярьсан энэ зүйлүүдийг амьдралдаа хэрэгжүүлээд өдөр бүхэн хэрэгжүүлээд тэгээд бусад одоо хүмүүсээ уриалаад, бусад хүмүүсээ манлайлаад амьдрахад одоо хэрэгтэй байна гэж би бас хүсэж байгаа. Энэ бол хоёр талаасаа нэг талаасаа эрчүүд өөрсдөө хичээгээд өдөр бүхэн тэр сайн сайхан зүйлийг хэрэгжүүлээд муу хорт зуршлуудаас салаад одоо тэр сөрөг зан чанаруудаа хаяад ингээд одоо амьдрал гэр бүлийн одоо амар тайван аз жаргалтай байлгачих юм бол бусад гэр бүлүүд хараад тэрийг даган дуурайна. Өмнөговь аймагт маань эрэгтэйчүүдийн кабинет байгуулагдсан байгаа. Тэгээд эрэгтэйчүүдийн одоо мэрэгжлийн эмчээр отхон жавмч маань ажиллаж байна. Тэгээд манай бот одоо аймгийн тамгын газар манай гэр бүл залуучдын хөгжлийн газар, бүсийн онцлогын эмчилгээний төв, эрүүл мэндийн газар ингээд хамтраад энэхүү одоо эрэгтэйчүүдийн кабинетаар үйлчлүүлэгчийн картыг бид нар бол ингээд хэвлээд бүх одоо чуулганд орсон эрэгтэйчүүдтэй энэ картыг өгсөн. Тэгээ энэ карт нь бол одоо тэр эрэгтэйчүүдийн кабинеттай тэр эмчтэнд байж ах карт гоо. Тэгээ энэ картн дээр одоо тулгамдж байгаа дараа үзүүлэх боломжтой үедээ ирж үзүүлэх хязээч ирсэн одоо эмч нь энэ карт авсан хүмүүсүүдэд үйлчлээд ингээд зөвлөгөө өгөөд байнгын одоо зөвлөгөөд ингээд бүрэн боломжтойгоор ингээд бас энэ үд хаалгыг бас нээж байгаа, энэ замыг бас нээж байгаа гэж ингэж харж байна. Чуулганд оролцож байгаа эрэгтэйчүүд төдийгүй одоо эрэгтэйчүүдийн эмчид үзүүлэх одоо хүсэлтэй одоо манай эрэгтэйчүүд маань энэ одоо кабинетаар өөрчлөх бүрэн боломжтой байгаа. Тэгээ кабинетийн маань тогтчлж жаахан дутууд улмаг юм байсан. Тэгээд эрэгтэйчүүдийн эмчтэй уулзаад бас энэ чуулгантай уялдуулаад мөн одоо эрүүл мэндийн дэмжигч болгон зарласантай холбогдуулаад манай байгууллага бол эрэгтэйчүүдийн кабинетыг бид нар бол тогтжуулж өгсөн. Энэхүү зөвлөгөөнийг гэр бүлийн өдрийг тохиолдуулан Монгол эр хүний ууж ухаан, төшиг тулгуур, үн цэнийг ойлгуулах, бахархан алдаршуулах, эрэгтэйчүүдийн гэр бүл болон нийгэмд хүлээх эрх үүрэг, хариуцлага, оролцоог нэмэгдүүлэх зорилгоор зохион байгуулсан байна. Тус чуулганд урилгаар Монгол Улсын ардын жүжигчин Цэрэн Даваг, Мэнд Баяр нар оролцсон гэр бүлийн үн цэн, эрэгтэйчүүдийн эрх ашиг, тэдэнд чиглэсэн лекц илтгэлийг тавьж чуулганы 2 дахь өдөр буюу 5 сарын 18-ны өдөр Батмөх Даян хааны талбайд гэр бүлийн аз жаргалын үн цэний төлөө аавууд чигсэж байна нураатаагаар 50 жигсаал зохион байгуулж чуулганд оролцогчдыг бүсийн онцлогын эмчилгээний төвд эрүүл мэндийн үн төлбөрийн үзлэг онцлогоонд хамрууллаа. Өмнөговь аймагт улс танхудаа эрэгтэйчүүдийн чуулга уулздаг зохион байгуулж байгаа. Тэгээ мэдээж энэ олон байгууллага хамтарч хийж байгаа, том ажил хийж байгаа. Тэгээд 3 өдрийн арга хэмжээ явагдаад өнөөдрийн хувьд манай бүсийн онцлогын төвийн хувьд Өмнөговь аймгийн маань эрчүүдийн эрүүл мэндийн талаар бас мэдээ анхаарч ажиллаж байгаа. Тэгээ энэ чиглэлээр бас хүсэл тавьсныгаа хамтарч ажиллаад за ямар ч зэрэг улсуудынхаа одоо санал хүслийн дагуу бүх шинжилгээнд хамруулъя гэдэг өн төлбөргөө. Одоо яхаа зүрхний хвчлэг гэдэг бүх цусын шинжилгээ гэдэг бүх шинжилгээнд хамруулж байгаа. Энэ өнөөдрийн хувьд ихний ээжийн төвийн одоо хөдөө сумдаас ирсэн улсуудаа эхлээд үзье. За багтахгүй нэгтгэхэд бусад улсуудаа одоо төвийнхээ одоо улсууд ирчүүдээ үзье гэж ингэж. Тэгээ эрэгтэйчүүдийн урлагийн эмчийн дангаараа бүхэдийг нь бол дангаж үзэж байгаа. Тэр чиглэлийн юм арга хэмжээ зохион байгуулж ажиллаж байна. Тэгээ энэ арга хэмжээ цаашид бусад аймаг улсыг өргөжих байх. Тэгжээж эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлыг шийдэхгүй бол ер нь хаягдаж орхиж яваад байгаа. Тэгээ энэ талаараа бол манай аймаг нэлээд сайн анхаарч өргөн цороотой арга хэмжээ аваад ингээд явж байгаа. Энэ сайхан ажил болж байгаа. Улсын клиникийн төв аймгийн урлагийн андарлаагийн тасгын хэрэглэгч Баян өндөр доктор ядуу лекц уншаад дараа нь хагалгаа өдрөөлөө явах гэсэн. Ямар ч гэсэн газардаа нас нэг настай хүнд ч гэсэн хагалгаа хийгээд ингээд төрүүлж хагалгаа. Тэгээ энэ бол нээлттэй аргаар хийж хагалгаа. Цаашид бид бол одоо урлагийн дурангийн хагалгаа хөгжүүлэх гэсэн зорилго байна. Мэдээж одоо барамж тонгод төхөөрөмж энэ нэмийн хүрээнд одоо энэ үзэг шинжилгээтэй холбоотой өвчл ямар хэмжээнд байна. Энэний дагуу цаашид одоо ингээд төсөл хэлбэр аймаг орон нутаг яам одоо яриад бол цаашид энэ дурангийн хагалгаатай болох багаж тонгод төхөөрөмжийн асуудал болсон хүчний асуудал яриад ингээд явах. Энэ жил Өмнөговь аймгийн эрүүл мэндэд дэмжигчид болгон зарласан засаг дарга. Тэнтэй холбоотой манай Өмнөговь аймгийн төсөв болон төрийн бус байгууллагууд бүгд одоо манай тусалж дэмжиж байна. Тэр өрнөд бол яг манай гэр бүл хөгжлийн газрын маань амбулаторийн одоо бүсийн онцлогын төвийн эрэгтэйчүүдийн кабинетийг диж өрн тогтчихсон байна. Тэгээ энэ дээр нэмээд одоо яг цааш тас нарийн багж таван төхөөрөмж нэмүүлэх юм бол ажил явагдана. Өмнөговь аймгийн эрэгтэйчүүдийн анх тур чуулганд оролцогч эрчүүд өөрсдийн өмнө тулгамддаг асуудал гэр бүлийн үн цэний талаар хэлэлцэж, үүнээс гарсан санал санаачлагыг зохион байгуулагчид болоод орон нутгийн удирдлагууд цаашид ажил хэрэг болгон ажиллах, цаашид тус зөвлөгөөнийг тогтмол зохион байгуулна гэдгээ хэлж байлаа. Иймхүү айл гэрийн ноён нур улс орны түшиг тулгуур болсон Говийн нутгийн эрчүүд анх удаа чуулж эвлэлэн нэгтлээ.
Цагдаагийн ерөнхий газрын даргын тушаалаар хугацааны цол шагнасан алба хаагчдын цол гардуулах ёслолын ажиллагаа боллоо. Цагдаагийн ерөнхий газрын даргын тушаалаар хугацааны цол шалгуулсан албан хаагчдын цол гардуулах ёслолын ажиллагаа боллоо. Тус байгууллагаас 6 албан хаагч хугацааны цолоор шагнуулсан юм а. Цагдаагийн ерөнхий газраас эрхэлсэн ажил албанда зөвхөн санаас гарган ажиллаж байгаа, үр бүтээлтэй ажиллаж байгаа албан хаагчдын хугацааны цагдаагийн цол олох ийм арга хэмжээ болж өнгөрлөө. За энэ удаагийн хугацааны цолоор 6 албан хаагч маань хугацааны хошуу цолоор шагнагдсан ийм сайхан таатай үйл явдал болж өнгөрлөө. Тэгээд хугацааны цол олгогдсон албан хаагчтай болоод арга иргэнд нь хамгийн сайн сайхан болсон байна. Аймгийн 2018 он үндсэн чиглэл тусгацсан дагуу цагдаагийн газарч маань сүүлийн үеийн хор хэмжигч сотор компани зүйл хэрэгжсэн хэсгийг тандагч за мөн сотор компани зүйл хэрэгжсэн зэргийг тогтоодог сотор хэмжигч за ангирын камер гэх мэт 50 сая төгрөгийн тоног төхөөрөмжөөр цагдаагийн газар маань замын цагдаагийн дасгал маань хангаглаа. Тэгээд одоо ажил үүрэг гүйцэтгэл тодорхой хэмжээнд одоо техник тоног төхөөрөмжийн нөхцөлөөр бүрэн хангагдсан юм сайхан үйл ажиллагаа боллоо. Цагдаагийн газрын ахлах мөрдөгч Цагдаагийн Ахмад, Эр Зориг, урьдчилан сэргийлэх ажил хариуцсан ахлах мэргэжилтэн Цагдаагийн Ахмад, Баян мөнх, гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ахлах мэргэжилтэн Цагдаагийн Ахмад, Оюун чимэг, ахлах нэгтлэн бодогч Ахмад, Ган чимэг, шүүгч шүүхийн аюулгүй байдал хангах хэсгийн ахлах байцаагч Цагдаагийн Ахмад, Намид, гэрээд Цагдаагийн тасгийн хэв журмын ажил хариуцсан ахлах байцаагч Цагдаагийн Ахмад, өнөр жаргалнаар хугацааны цагдаагийн хошууд солоор шагнаглаа. Миний хувьд цагдаагийн байгууллагад 19 дэх жилдээ ажиллаж байна. Ажиллах хугацаанд цагдаа, зөвшөөрлөх цагдаа, эсхийн төлөөлөгч, за өнөөдөр ахлах албан тушаал хүртэл ажиллалаа. За энэхүү цолыг маань авахд бас тусал дэмжсэн албан хаагч нар арга иргэндээ бас баяр талархах илэрхийлэх зүг байх. Мөр зэрэгцсэн хугацааны хошууд цолоор цол авсан албан хаагч нартаа бол баяр хүргэж байна. Хамгийн цагдаагийн байгууллагад 2001 оноос хойш 17 дахь жилдээ ажиллаж байна. Цагдаагийн байгууллагад бидрлэх залбаар гэсэн бол өнөөдөр ахлах офицерын имэнд багтаж хугацааны цагдаагийн хошууд сагнуулсанд маш их баяртай байна. Бид бас өнөөдөр цол авахдаа цагдаагийн газрын түүхэнд байгаагүй ахлах офицер 6 хүн төрлөө. Тийм учраас маш их баяртай байна. За тэгээд бидний энэ ахлах офицерын цолонд хүртэл дэмжиж тусалдаг нийт хамт олон цагдаагийн газрын удирдлагуудаа маш их баяр талархаж байгааг илэрхийлье. Мөн энэ үеэр иргэдийн амар тайван амьдралын төлөө цаг наргүй зүтгэж байдаг аймгийн цагдаагийн газрын албан хаагчдад албан гүргээ гүйцэтгэхэд нэг хэрэгтэй нийт 50 сая төгрөгийн тоног төхөөрөмжийг аймаг орон нутгийн удирдлагын төвшөнд шийдэж гардуулан өглөө. Чухал амжилт сургалтын төвийн сургалтууд эхэллээ. Иргэдийн хувьд бүртгүүлэх боломж нээлттэй байна. Өсчөнгөө сайхан маникюр, ойдл эсгүүр, хүнд машин механизмын оператор, хөдөлмөр аюулгүй байдлын эрүүл ахуй, тогооч, цэцэрлэгийн туслах багш гэсэн ангиудын сургалтууд эхэлж байна. Сургалт нь онол дадлагыг хослуулан явуулж байгаараа онцлог юм а. Чухал амжилт сургалтын төвийн хөдөө орон нутгийн сургалт өмнөговь аймагт одоо ирээд за өнөөдрөөс эхлээд бүх одоо 10 хэдэн чиглэлээр сургалтын үйл ажиллагаа одоо эхэллээ өнөөдөр. За өмнөговь аймаг одоо иргэдэл идэвхтэй оролцож байна. Өнөөдрөөс эхлээд одоо бүх чиглэлийн сургалтууд онлайн одоо хичээлээр эхлээд за өсчин гоо сайхан манийхэр ойдлын эсгүүр хүнд машин механизм за хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ухаан ажилтны тогооч нарийн ба за цэцэрлэгийн туслах багш гэсэн энэ одоо ангиуд өнөөдөр одоо хүүхдүүд хичээлд одоо сууж эхлэв. Өнөөдрөөс эхлээд ер нь бол энэ хичээл сургалт олж байгаа байдлыг харахад бол одоо говьчууд бол одоо маш их идэвхтэй сурж байна. Гэхдээ өнөөдөр бол бүртгэл бол хараахан дуусаагүй. Өнөөдөр маргааш интернет одоо хүмүүс бүртгүүлэх гэж орж ирвэл одоо бүртгэж одоо сургалтын суух бүрэн одоо болцоотой байна. За одоо манай чухал амжилт сургалтын төвд одоо сурснаар тухайн мэргэжлийн 3 дахь зэргийн өнөөлөг сертификат авах одоо сургалтанд бол идэвхтэй хамрагдаад ингээд одоо бүх сургалтууд эхэлсэн явж байна. Тэр нь бол өмнө говьчуудтай хэлэхэд энэ сургалтанд одоо идэвхтэй хамрагдтыг таа хүнд одоо өрөөл 10 хоногийн эрчимжүүлсэн сургалтыг 210 мянган төгрөгөөр явуулж байгаа бөгөөд өөрөө сураад дахин нэг хүнийг 50% хөнгөлөлтөд суралцуулах боломжтой ажээ. Сургалт ивэл худалдааны төвийн 2 давхурд болж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 8066 89 91 дугаарын утаснаас лавлана уу.
Мэдээ үргэлжилж байна. Энэ сарын 28-наас 29-ний өдрүүдэд говийн бүсийн хилчдийн урлагийн наадмыг зохион байгуулах гэж байна. Хил хамгаалах ерөнхий газрын даргын тушаалаар хилчдийн дунд урлагийн их наадмыг бүсчилсэн хэлбэрээр зохион байгуулж байгаа бөгөөд энэ сарын 28, 29-ний өдрүүдэд Хилийн цэргийн 0131-р анги дээр говийн бүсийн урлагийн наадмыг зохион байгуулах юм байна. Говийн бүсэд Говь Алтай аймгийн 0214-р анги, Овоотын 0166-р анги, аймгийн 0131-р анги, Соёлын Хээрийн отрот буюу 0168-р анги, Замын-уудын 0108-р анги, Дорноговь аймгийн 0129-р ангиуд оролцсноо. Эрдэнэсгээр хараад. За тэгэхээр хил хамгаалах ерөнхий газрын даргын тушаалаар хилчдийн дунд одоо хилчдийн урлагийн их наадмыг бүсчилсэн хэлбэрээр одоо зохион байгуулж байна. За Говь цэлийн бүсийн хилчдийн урлагийн их наадам маань энэ сарын 28, 29-ний өдрүүдэд Өмнөговь аймагт одоо Хилийн тэг 131-р анги дээр зохион байгуулагдахаар төлөвлөгдөн бэлтгэл ажлуудыг одоо зохих төвшөнд ханган ажиллаж байна. За Говь цэлийн бүсд маань Говь Алтай аймгийн тэг 214, за Овоотын тэг 166-р анги, за Өмнөговь аймгийн төвийн буюу одоо тэг 131-р анги, за Соёлын Хээрийн отрот буюу тэг 168-р анги, за Замын-уудын отрот буюу тэг 108-р анги, за мөн Дорноговь аймгийн тэг 129-р анги гэсэн ийм 6 ангийн одоо хилчдийн авиаслаг одоо хилчдийн урлагийн их наадам зохион байгуулагдахаар төлөвлөгдөн ажиллаж байна. За тэгээд энэ зохион байгуулалт гарах хэмжээний үеэр одоо хил хамгаалах байгууллага хилчдийн алба үйл ажиллагааг сурталчлах, ард иргэдэд таниулах юм үйл ажиллагааг бол Өмнөговь аймгийн ажны талбайд зохион байгуулна. За хилчдийн маань урлагийн их наадам маань 12 номинацаар зохион байгуулагдсан явагдана. За энэ арга хэмжээ маань бол энэ сарын 28-ны өдөр Өмнөговь аймгийн хөгжимчгийн театрт зохион байгуулагдана. Урлагийн их наадмаас шалгарсан одоо шилдэг номеруудаар 29-ний 19 цагт ажны талбай дээр одоо Өмнөговь аймгийнхаа нийт арга иргэдэд одоо шоу одоо юм цэнгүүнийг зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байгаа. Тэгэхээр эрхэмсэг говьчууд тав хүнийг хилчид биднийхээ хилчин уран бүтээлчтэй дэмжин хөрөлцөн гэж бид өхөнтэй хамтдаа нэгэн өдрийг бас хамтдаа өнгөрүүлэхийг тав хүнээсээ хүсэж байна. За тэгэхээр урлагийн их наадамд маань 6 отродын 200 гаруй одоо албаа агчид маань авиас чадвараа одоо сорин өрсөлдөнө. Тэгээ энэ сонирхолтой сайхан одоо авиаслаг хилчтэй дэмжин бас тав хүнийг хөрөлцөн иргэгийг дахин өрье. Нийт говийн бүсийн 6 отротын 200 гаруй цэрэг авиас чадвараа сорих юм байна. Энэ үеэр хил хамгаалах байгууллагын үйл ажиллагааг сурталчлах, иргэдэд таниулах үйл ажиллагааг Өмнөговь аймгийн ажны талбайд зохион байгуулахаар төлөвлөн ажиллаж байна. Тус урлагийн их наадам нь 12 номинацаар явагдах бөгөөд 5 сарын 28-нд Өмнөговь аймгийн хөгжимт жүжигийн театрт эхний шатны шалгаруулалтыг зохион байгуулж, шалгарсан номерууд 5 сарын 29-нд ажны талбай дээр ард иргэддээ хүргэнэ. Иргэд та бүхнийг хүрэлцэн эрхийг уурж байна. Хөдөлмөр халамж үйлчилгээний газраас хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын ажилтны өдрөө тэмдэглэн баярын хурал хийж салбарын ажилтнуудаа шагнаж урамшууллаа. Нийтээр тэмдэглэх баяр болон тэмдэглэх өдрүүдийн тухай хуулийн 52 зааснаар Монгол Улсын засгийн газрын 2017 оны 5 дугаар сарын 30-ны 157 дугаар шийдвэрээр хөдөлмөр нийгмийн хамгаалтын салбарын ажилтны өдрийг жил бүрийн 5 дугаар сарын 3 дахь бяцхан гарагт тэмдэглэн өнгөрүүлэхтэй холбоотойгоор хөдөлмөр халамж үйлчлэгээний газраас салбарын ажилтны баяраа огтон 14 хоногийн бүтээлч ажлыг зохион байгууллаа. Мөн баярын баг хурлаа хийж үе үеийн ахмадуудаа тэмдэглэн баярын баг хурлаа хийлээ. Энэ үеэр тус салбарт ажиллаж байсан үе үеийн ахмадуудаа хүлээн авч хүндэтгэл үзүүлсэн юм а. Нийтээр тэмдэглэх баяр болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуулийн 52 заасны дагуу Монгол Улсын засгийн газрын 2017 оны 5 сарын 30-ны 157 дугаар шийдвэрээр хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын ажилтны өдрийг жил бүрийн 5 дугаар сарын 3 дахь бяцхан гарагт тэмдэглэн өнгөрүүлэх болсонтой холбогдуулан Өмнөговь аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газраас салбарын ажилтныхаа баярыг өгтөн 14 хоногийн болов бас бүтээлч ажлыг зохион байгууллаа. Ингээд өнөөдөр бид удирдлагын ордонд 2018 оны 5 сарын 18-ны 100-ны тэргуун сарын шинийн 3-ны бэлэгдсэн өдрийг тохиолдуулан баярын хурлаа амжилттай зохион байгууллаа. Өмнөговь аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газар нь 3 хилтээс 54 хүний бүрэлдэхүүнтэйгээр хөдөлмөр эрхлэлт, нийгмийн халамжийн үйлчлэгээний талаар төрөөс баримтж байгаа бодлого шийдвэрийг орон нутгийнхаа ард иргэд хүргэн үйлчлдэг төрийн үйлчлэгээний хүргэж байгаа агентлаг юм. Бид хөдөлмөр халамж үйлчлэгээний газрын дэргэд ахмадын суурь маань доктортой үйл ажиллагаа явуулж байна. За мөн залуучдын хөдөлмөрлөлтийг дэмжих загвар төв, төсөл хөтөлбөрсөн амрагдсан иргэдийн маань бүтээгдэхүүнийг борлуулдаг, борлуулалтын цэг зэрэг олон одоо төв байгууллагууд маань бас энэхүү баяртаас хамтран
оролцож байна. Ингээд бидний хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын одоо төрийн бодлогыг орон нутагт хэрэгжүүлэн ажиллахад байнга дэмжиж удирдлагаар ханган ажилладаг Өмнөговь аймгийн засаг дарга түүний тамгын газар нийгмийн бодлогын хэлтээс бусад одоо аж ахуй нэгж ажил олгогч байгууллагуудтай энэхүү салбарын ажлын баярын өдрийг тохиолдуулан амжилт хүсэж сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Ингээд хөдөлмөр халамжуулалтын газрын өнөөдөр салбарын ажилтны баярыг тохиолдуулан хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын тэргүүний ажилтан 3, хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хүндэт жуух хүчээр 2, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн урлын хүндэт жуух хүчээр 2 мэрэгжилтэн, аймгийн засаг даргын хүндэт жуухаар 1 зэрэг шагналын хур буусан, амжилт ололтоо баттгсан ийм сайхан өдрийг бид хамтдаа тэмдэглэн өнгөрүүлж байгаадаа туйлын их баяртай байна. Ажилтны баяраар тохиолдвол ямар за бид Өмнөговь аймгийн хөдөлмөр халамжуулалтын газраас хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын ажилтны өдрөө тохиолдуулан хамтын 14 хоногийн аяныг бол зохион байгуулсан. Мөн төрийн албан хаагчдын дунд таламж хүртэгчээс хөдөлмөр эрхлэлт рүү урайта эсээ бичлэгийн уралдааныг зохион байгуулсан. За мөн Өмнөговь аймаг маань бүтээн байгуулалтын жил болгон зарласантай холбогдуулан байгууллагын дотоод гадаад тогтцолд машины зогсоол за мөн ахмадын сувиллынхаа дотоод засварын үйлчлэгийг бол бас иж бүрэн хийж гүйцэтгэлээ хугацаанд за мөн өнөөдөр бид зуны тэргүүн сарын шинийн 3-ны бэлэгдсэн өдөр аймгийн татврын хилтэс аудитын хилцээний хамт олонтойгоо хамтран бүсийн онцлогын эмчилгээний төв дээр эмэгтэйчүүдийн тасгийн жирэмсэн эмэгтэйчүүдийн амрах байрны галтгооны өрөөг бодвол иж бүрэн тогтчулж хүлээлгэн өгсөн ийм сайхан амжилттай салбарын ажилтны өдрөө огтож байна. Аймаг орон нутгийн дэмжлэгээр шинээр барьж байгуулагдаж байгаа айргийн амралтан дэх ахмадын сувиллынхаа шинэ барилгын шавыг өнөөдөр бас бэлэгдсэн өдөр салбарын ажилтныхаа баярыг тохиолдуулна тавихаар одоо 3 сайхан уул руугаа явах гэж байна. Хөдөлмөр халамж үйлчилгээний газар нь 3 хилтэс 54 хүний бүрэлдэхүүнтэйгээр хөдөлмөр эрхлэлт нийгмийн халамжийн үйлчилгээний талаар төрөөс баримталж байгаа бодлого шийдвэрийг орон нутгийнхаа иргэдэд хүргэн үйлчилдэг агентлаг юм а. Өнөөдөр салбарын ажилтны баярыг тохиолдуулан хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын тэргүүний ажилтан 3, хөдөлмөр нийгмийн ажилтны яамны хүндэт жуух бичгээр 2 мэрэгжилтэн, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт жуух бичгээр 2 мэрэгжилтэн, аймгийн засаг даргын хүндэт жуухаар 1 ажилтныг шагнасан юм а. Бидний бэлтгэсэн мэдээллийн хэлбэртэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээллийг хүргэе. 2018 оныг өмнөговьчууд бүтээн байгуулалтын жил болгон онцолсон. Бүтээн байгуулалтанд аж ахуй нэгж байгууллагууд идэвхтэй оролцож байна. Мөн угтах хэсэгтээ төрийн дуулал, өмнөд бүсийн цахилгаан түгээх сүлжээ, төрөмжөд хувьцаат компани өөрийнхөө сүлд дуулалтыг багтаасан гэрэл төшөөг байгуулахын зэрэгцээр дугуйн зогсоолыг байгуулжээ. Түүнчлэн бүтээн байгуулалтын жилд цахилгаан эрчим хүч хэрэглэгчдэд илүү шуурхай чанартай үйлчилгээг хүргэх зорилгын хүрээнд 40 гаруй аж ахуй нэгж 18 өрхөд цахилгаан эрчим хүчээр хангах техникийн нөхцөлийг түргэн шуурхай алгасан байна. Энэ хашаа юунда байгууллагын дотор тогтчдын асуудал энэ төгөл энэ одоо хуучин нэг өгөрсөн модтой хуучин дээр үеийн төгөл байсан. Энийг одоо бүгдийг улаар нь яагаад бүх ажилчид нэг мод тарж ийм эрчим төгөл нэртэй энэ. Тэгээ энэ төгөлнийхөө хажууд бол энэ шүүдрөвчийг сая энэ бүтээж ажлынхаа хүрээнд манай хамт олон автосгийн хамт олон юуны ирлээ тооцоо хэмжүүрийн хэсгийн 10 хүний бүрэлдэхүүн хамт олноос энэ бүтээж ажлуудыг хийсэн. За мөн тэнд одоо машин угаалгын тавцсан шинээр хийсэн. Өмнөговьчууд түүхэнд байгаагүй өндөр төсвийг 2018 онд баталж бүтээн байгуулалтыг өрнүүлж байна. Улс болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар нийт 103.8 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтыг хийхээс гадна байгууллага аж ахуй нэгж иргэд өөрсдийн санал санаачлаг, нөөц боломжоо ашиглан ажиллах орчин нөхцөлөө бүтээн байгуулж тогтчлт хийж байна. Тодорхойлбол өмнөговьчууд цахилгаан эрчим хүчээр хангаж байдаг өмнөд бүсийн цахилгаан түгээх сүлжээ, төрийн өмчөд хувьцаат компани 5 жилийн ой бүтээн байгуулалтын жилийн хүрээнд ажлын байрандаа гадна болон дотор засвар тогтчлт хийж байна. 200 м орчим гадна хашаа шинжлэн байгуулахын зэрэгцээ эрчим төглийг байгуулж 60 гаруй модыг тарьж ургуулan сүйдвэрч байгуулжээ. Бүтээн байгуулалтад Өмнөговийн аж ахуйн нэгж байгууллага иргэд бүр идэвхтэй оролцож байна. За одоо бас гадна конторынхаа барилгын засварыг хийж байна. Эрчим дэд станцын барилгын засварын ажил хийгдэж байна. Дээр нь одоо бас SCADA систем нэвтрүүлээд ажиллаж байна. За дээр нь одоо бас хэрэглэгчдэр тоолроо мэдээллийн системүүдийг шинжлэх гээд за нисэх орол тийм алчаа ороолын ТП 88 89 дэд станцын одоо их зэрэг ажлуудыг бас хийж байна. Залуучуудын гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр, залуучуудын гарааны бизнесийг дэмжих сургалт, арга хэмжээг 2 дахь жилдээ зохион байгуулж, шилдэг санаа шагналын эздийг тодрууллаа.
Аймгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газар залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөл Стартап Mongolia төрийн бас байгууллага, аймгийн засаг даргын тамгын газар, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар хамтран залуучуудын гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр, залуучуудын гарааны бизнесийг дэмжих сургалт арга хэмжээг 2 дахь жилдээ энэ сарын 15-наас 17-ны өдрүүдэд аймгийн 15-аас 34 насны залуучуудын донд зохион байгууллаа. Энэ удаагийн хөтөлбөрт 154 залуучууд бүртгүүлснээс 60 гаруй залуус оролцлоо. За өнөөдөр залуучдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих гарааны бизнес стартап арга хэмжээ манай аймагт амжилттай зохион байгуулагдаж дуслаа. Тэгээд энэ 2 дахь жилдээ бас зохион байгуулагдаж байгаа энэ арга хэмжээ маань за энэ удаагийн одоо стартап гарааны бизнесийг хөгжүүлэх энэ хөтөлбөрт маань одоо 154 одоо залуучууд маань бас бүртгэл хийлгэж одоо энэ 54 цагийн сургалтанд хамрагдлаа. Тэгээ эндээс бол залуучуудаас бас маш олон төрлийн сайхан санаанууд гарч өнөөдөр бас шалгаруулалтаа хийлээ. Тэгээд олон сайхан санаанууд бол гарч байна. Тэгээд энэ сургалт амжилттай сайхан зохион байгуулагдаж манай залуучуудын идэх оролцоо бол өөрсдийнхөө бизнесийг одоо цааш хөгжүүлэх тийм ээ. Энэ санааг бол одоо баг болж ажиллаад нэлээдгүй сайхан санаануудыг гаргаад ингэж идэх чармайлттай нэлээд сайн идэх оролцож байгаад бол маш их баяр талархалтай байна. Тэгээ өнөөдрийн стартап гарааны бизнесийн шилдэг санаа гаргахын арга хэмжээнд бол одоо орон нутгаас бас биднийг бас одоо дэмжиж тийм ээ залуучдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжиж энэ орон нутгийн төсвөөс бас санхүүжилт гаргаж байна. За залуучдын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслөөс бас одоо эргэн төрөлтгөө 10 сая төгрөгийг 1-р байр эзэлсэн багууд маань авлаа. За цаашлаад одоо сүүлийн одоо байруудад орсон залуучууд маань одоо манай хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаа санхүүжүүлэн хэрэгжүүлэхийн залуучдын хөдөлмөр эрхлэлт гарааны бизнесийг одоо хөгжүүлэх хөтөлбөрт маань бас хамрагдаж энэ санхүүгийн дэмжлэгийг бол авч яваад их баяртай байна. Тэгээ өнөөдрийн үйл ажиллагаа бол үндсэндээ маш үр дүнтэй сайхан боллоо гэж ингэж дүгнэж байна. Мөн манай аймагт залуучуудын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төслийн хүрээнд залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн үйлчилгээний загвар төвийг байгуулан түүгээр дамжуулан залуучуудтай чиглэсэн олон ажлуудыг зохион байгуулж байгаагийн нэг нь энэхүү залуучуудын гарааны бизнесийг дэмжих сургалт юм а. Тус загвар төв нь 8 аймаг 2 дүүрэгт үйл ажиллагаагаа явуулж байгаа юм байна. Сургалтыг 54 цаг явуулж байгаа. Энэ бол асар их одоо оюуны хөрөнгө оруулалт хүүхдэд өгч байгаа. Жишээлбэл одоо Баянгол дүүрэг дээр манай энэ арга хэмжээнд орсон байр эзлээгүй мөртлөө одоо орсон тийм бизнесийн санаатай хүүхдүүд бол Shark Tank-д ороод бас 200 сая төгрөгийг авсан ийм бас амжилттай түүх байгаа. Тэгэхээр манай өнөөдөр байр эзлээгүй ч гэсэн энэ одоо тодорхой санаатай амжилттай явж байгаа энэ залуучууд бол цаашдаа маш их одоо гэрэлтэй ирээдүй тийм амьдралын зам одоо дардан байх нь гарцаагүй гэдэгт би бол итгэлтэй. Бид нар 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Нэгдүгürt одоо бодлогын түвшинд хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай хамтарч ажиллаж байгаа. Хоёр дахь зүйл бид нар энэ төсөл хэрэгжүүлж байгаа аймагуд дээр залуучуудад үзүүлэх хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгийг үзүүлэх тусгай тийм загвар төвийг байгуулж өгч байгаа. Өмнөговь аймагт бид нар бас тийм загвар төв байгуулж байгаа. Энэ загвар төв дээр одоо ажил хайж байгаа бизнес эрхлэх сонирхолтой байгаа ажил амьдралынхаа гараа эхлэж байгаа мэргэжил арга зүйн зөвлөгөө авах гэж байгаа карьер гэдээс гэж ярьж байгаа ш тийм ээ ажил амьдралынхаа талаар зөвлөгөө авах гэж ийм одоо хүүхдүүд бол ирэхэд нээлттэй тийм ажлын одоо байр орчин бол бүрдүүлж өгч байгаа. Хөдөлмөр халамж үйлчлэгээний газартай хамтарч ажиллаж байгаа. Өмнөговь аймагаас гадна 8 аймаг 2 дүүрэг дээр хэрэгжүүлж байгаа. Төрийн зүгээс үзүүлж байгаа хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгийг бид нар олон боловсронгуй болгох тухайн аймаг дээр амжилттай хэрэгжүүлэхэд өөрийнхөө хувь нэмрийг оруулах тийм зорилготой ажиллаж байгаа. Гарааны бизнесийг дэмжих арга хэмжээний хүрээнд 60 залуучууд оролцож 40 шинэлэг санаа дэвшүүлснээс 6 багийн төслийг шалгаруулан 47 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг олгохоор шийдвэрлэн батламжийг гардууллаа. Эхний байрт Power баг машин тоног төхөөрөмжийн агаар шүүгч цэвэрлэх төслөөр, 2 дугаар байрт Тэлхүүр баг тэмээн тохом үйлдвэрлэл дархан хийц төслөөр, 3 дугаар байрт Хостел баг суурин ба нүүдлийн аялал жуулчлал төслөөр, 4 дугаар байрт Цовд баг гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэл төслөөр, 5 дугаар байрт Smart Chain тэжээвэр амтны ухаалаг үзүүвч төслөөр, 6 дугаар байрт Эко цаасан уут үйлдвэрлэл төслүүд тус шалгарсан байна. Мөн тус арга хэмжээнд оролцож шилдгээр шалгарсан багт Өмнөговь аймгийн Ишбосын эзэн Эргэн бууд амжилт хүсэн баяр хүргэж дурсамж мөнгөн шагнал гардууллаа.
Маш их баяртай энэ оны үйл ажиллагаанд оролцоод өөрсдөө хүнсний цаас уут санаагаар 6 дугаар байранд орлоо. Тэгээд бусад аймагуудтай харьцуулахад харцангуй олон байр тэгээд шагналт байранд орсондоо маш их баяртай байна. Хамтран зохион байгуулсан байгууллагуудад нь шүүгчтэй хамтран оролцогчдоо бас баяр хүргэж байна. Энэ төслөөрөө би одоо 2 дахь удаагийн стартап тэмцээнд оролцож байгаа. Түрүүнд нь бас шагналт байранд орж исэн. Энэ бол Гялгаруутын хүнсний хэрэглэнээс халах, эрүүл эко хэрэглээг дэмжих зорилготой хүнсний цаас уутны санаа байгаа. Маш их үр дүнтэй. Яг гэвэл 54 цагийн хугацаанд бид мэргэжлийн багш нараар хичээл заалгасан, стартап гарааны бизнесийн талаар маш их мэдлэг олж авсан, бизнесээ хийхэд ямар эрсдэл гардаг, тухайн эрсдлийг яаж тооцох ёстой, ямар давуу талаа өөрсдөө ингэж сурталчлах ёстой, маш их зүйл олон талын мэдлэгийг олж авсан. Эхний 4 байрт шалгарсан багууд Швейцарын үржлийн агентлагийн санхүүжилтээр GFA Consulting группийн хэрэгжүүлж буй залуучуудын хөдөлмөрлөлтийг дэмжих төслөөс 10 сая төгрөг, аймгийн засаг даргын тамгын газар хөдөлмөр халамжийн үйлчлэгээний газраас 10 сая төгрөгийн санхүүжилт авсан юм а. Харин 5-т шалгарсан баг 6 сая, 6-д шалгарсан баг сая төгрөгийн санхүүжилтийг авлаа. Бидний бэлтгэсэн мэдээллийн хөтөлбөр энэ дүрээр өндөрлөж байна. Хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхэн амралт өдрүүдэд ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.